Цэнхэр сарны туяан дор анхны болцоонд догтлон зогсохдоо инхри чинийхээ тухай бодох зуур зөөлөн харин аялгуу зүрхэнд минь нэгшгэлж анэргүй хэн итгэл надад төрүүлэх юм. Тэмээ хүчтэйгээр догтлон хийх хайрын минь үг юугаар ч содшгүй хамгийн үнэтэй гэдгийг зөвхөн чамдаа би зориулсан зүйл. Энэ хаврын хамгийн анхны хайрын болцоо. Гигийн хайрын Валентины баяраар ирэх хосууд та бүхний хүрэлцэн ирэхийг урьж байна.